Сангийн лам нь анх хэн ч гэсэн юм сааргай гэж нутаг усных нь дууддаг. Нүүрэн дээрээ нэр нь бичээтэй юм шиг. Нүцгэн жаад саалгай эгч ээ гэдэг. Сааргай гэж сэвхтэй бор хүүхэн санаж бодох юмгүй инээд алдсан амьтан. Үеийн ноход насанд хүрч үстэй дээлээ нэвт туярах цаг ирж. Шивнэсээр байгаад нэг юм, ширтсээр байгаад бас нөгөөг нь, шилссээр байгаад бүгдийг тал тал тийш нь эрчүүд аваад явчихна. Танан цагаан гэр үүрийн туяанаар л босчихно. Танил хүүхнүүдээ айлын бэр болоход тасархаа үзэхгүй оосор хошлон томж тавгийн идээ хуримын дарс базааж тавхан үгийг ч сөгөөгүй сааргай баярлаж гүйцэн. Тарах найрын дараа л битүүхэн гунигтай хоцорно. Харчвал сааргайг тоохгүй. Хаярх үүрээр уяан дээрээс нь мордож харагдахгүй. Сааргай гэж дуудана. Сааргай гэж бодно. Сааргайтай суучихвал сааргай болчих юм шиг. Сайхан амьдрал нь ч саарайчих юм шиг санацгаана. Хамжаартай торгон дээлийг хандармаа шиг оёж, харах ч үгүй нэгэнд нансалмаа шиг үнэн ч байж, хавар намрын 6 сард гоёлооч. Хэн бүхэн өөрийн сааргай л гэх хэвий ч яваа насанд амьдрал нь ч сааргай санагдах хэцүү дээ, хэцүү. Салхидсан адуу шиг он жилүүд дэргээд л байдаг. Сааргай ганц биеэрээ өтлөөд л байдаг. Сахил авалгүй хэн нэгнийг хүлээгээд л байдаг. Сарны дор айлын өрх таталгүй явсаар л байдаг. Шороон дотроос алтыг олоод авчихдаг. Шогол дотроос судрыг олоод уншчихдаг овжин орчлон. Сааргайн сайхан сэтгэлийг олон сэвхнийхэн цаанаас олоод харчих нүдгүй. Гомдсон охин айлаас гүйгээд гарах шиг гоёмсуу орчлонгоос сааргай нэг л өдөр буцчихвал яана. Энд лонхтой гүнрэг хурж суухад сохруудын газраас ирсэн бүсгүй гэж тэнд диваажин сааргайг минь бас гадуурхвал яана даа..